Hi guys. Өнөөдөр бичлэгээр хэдүүлээ only 10 тэгээ stand up руу орцгоё. Guys, манайх нэг 10 sub хүрсэн байлээ. Thank you. Бүх sub дарсан хүмүүстээ баярлалаа. Өөр удаа 20 sub хүрцгээе. Тийм ээ. Удахгүй Noob Tube би тэр Noob Tube Pro гэдэг бичлэгэн дээрээ юу микээ оруулах мартсан байлаа. Sorry guys. Тэгээд одоо өнөөдрийн бичлэгээр only гар бүүцэцгээе. Yes. Тийм ээ. Хэдүүлээ only гар бүүц. Тийм. За, манайхаа нэр миний 26 16 энэ stand up ID рүү нэрийг болцоорой. Guys. Одоо stand up даръя. Бити тэр матч болд юм уу? Биш ээ. Нэрээ миний юу цол одоо би биш цол онли гар бүгж байгаа ш. Ай. За хэдүүлээ үзье. Үгүй ээ, тэр нэг хүн дараач. Яагаад дарахгүй байгаа юм бэ? Ээ, дарц. Ингээд хүмүүс ингээд юу та дарангуут яаж тийм бэл шүү дээ. Шууд ингээд юу 10% олдчихож байгаа мөртлөөсөө тэгээд юу эхлэнгүүт шууд ингээд орохгүй шууд буцан жил амар сонин бичээд хэрэг guys. Okay. За, одоо хэдүүлээ үзэцгээе. Онлын гар буугаар юу ах юм бэ? Одоо шүү дээ. Яагаад орж ирэхгүй хэдүүлээ. Манайхан тэгээд би бас USP-гээр гэж байх. Би өөрийгөө бодож шít. Гэхдээ би тэсээр Амар юм аа. Би тэсээр дийлээр бол дэжгүй тийм. Ой, энэ миний аяг далаа. Онгоцоо зогсохгүй шууд sorry. Түр буруу таш гарч байгаа тооногчлоо. За, одоо бол энэ эхлэхгүй тий. За, одоо зүгээр defuse дараа юу гэсэн. Угаас компьютер матч болдоггүй юм байна. Та намайг ямар цолтой гарах нь уу? Ямар ранктай гарах нь уу? Коммент дээр та гараа заяа. Бас удахгүй Noob Tube Pro Part 2 миктэй орж магадгүй байх. Манай бас юу Кайтог тагаарай guys, Kaito байна гэд. Люфигийн зурагтай. За, одоо зүгээр хэдүүлээ. Зүгээр defuse дээрээ л үзье тий. Э надад иймэрхүү дүүл хэсэг юм. Defuse сайн defuse но. Манайхан юу би ер нь. Бичлэгээ өөрөө edit лсэн болохоор нэг гайгүй шиг. Гайгүй edit юм шиг надад санагдаад өөрөө бичлэг хийжингүүт. Энэ л магадгүй би бол крайнер гайгүй. Тийм. Би жиг хийсэн. Тийм. Би крайнер. Би бол крайнер юу юу юм шиг. Йоо, skin болж. Бид зүгээр ямар гал буугаар үздэг юм блэ? За тэсэр тэглээр үзье. Энэ бол миний stand up анхны бичлэг. Би өмнө нь бол нэг хэдэн бичлэг хийсэн юм аа. Тэнгүүт юу тэрэн дээр эмхээ ерөөсөө нийхээ мартаад. Би ерөөсөө бичлэгээ тавиагүй шүү. Sorry. Үүнээс би хэдэн найзтайгаа бичлэг хийсэн. Юу араас буцсан. Sorry. Йоо, энэ хүн ямар амар юм. 344 level тэй гэж. Амар юм хүн. 344. Pro. Ийм тэгвэл pro. Ийм спаянот юм биш. Амар pro. Амар pro. Йоо, энэ хүн ямар амар юм. Би энэ хүн рүү найз өсөлж байна. Add friend. Ингээ screenshot хийч. Тэгээд илүү найз өсөлж байна. Одоо Найнаар үзвэл гайгүй. Би бараг kill хийх багийнхантай шилжиж чадлаа. Only-гаар буух хэцүү юм байна. Нэг яар яар 344 level тэй тэнгүүт MS Piano амар гай шүү дээ энэ бүр. Алаарай. Evil Psycho Connect. Энэ хүн гэт ямар амар юм те guys. Манайхан та хэд юу миний энэ stand up-ын хоёрын аватарыг мэдэхгүй. Энэ чинь юу Strong 11-ийн юу байхгүй юу? А юу гэдэг билээ? Тийм Go шүү юу? Амар галт хөтлөгч шүү дээ. Та хэд мэдэх үү? Мэддэг нь доо мэднэ гээ comment бичээрэй. Би баг медитациасаар болох байх. Би тэр юу болцсон? Ардаас буутсан. Evil Evil 77 HP юм биш. Mid дээр намайг түрүү нэг болсон. Evil алаарай. Усманы toxic доогуур зураас хэлээ алаарай. Тэр чинь бүр амар хүмүүс биш. Тий, psycho болцсон.. Юу юм? Яагаад юм манайхан? Яагаад энэ аа? Йи, манай баг бүр 3 хүнтэй болцсон. Йи. Би шууд хөнгөлөө тавьсан. Йи, Сайко бүр намайг одож исэн юм уу? Сайко бүр намайг одож исэн юм уу? Яг үүдэн дээр сууж штэ. Арай арай. Тэ guys. Намайг яг болохоор явна гэдгийг мэдэж байгаа юм шиг шүү. Дотоос сууж. Арай арай. Тийм тий. Бас арай л аймар одох юм. Simple гэнэ. Simple манайд орох. Манайх simple тэй л юм байна. Текст. Шууд гоё нэр болж. Манайхан тэгээд Toxic дагаарай, бас манай найз Кира Бэнийг дагаарай. Кира гэд юу? Нэг Луфигийн зурагтай. Юу бэлээ? Манай нэг найз. Манайх бараг comeback л болж байгаа юм шүү дээ. Би одоо найз хэсэг юм. Багийнхнаас орвол. Нэг нэг шиг болж. Simple намайг болчихлоо шүү дээ. Аль дээр нь? Цус цус би багтаал. Сая зүгээр үзүүлэн тоглолт хийсэн аа. He disconnected KC I. Simple бомба тэв. Хий бомб түн үз. Одоо цаг дуусах юм бол айлах очно. Яах вэ? Симкийг алдсан. Гялс бомба аваа. Тэгэхгүй бол цаг дуусах юм бол айлах очно. Хонч байгаа үе. Токсик Эла. Хонч байгаа. Токсик Эла. Хончин байна. Токсик Эла. Марчик. Гой. За зайлах зүүн. Ус бомб түн гэнэ. Угаасаа манайх очигчлоо. Арай юм аа. Тэгээд юу юм? Sweet. Simple. Very simple. Алуу шүү дээ simple. Алуу аймар. Нэг дээр дахин нэг байгаа simple. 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 Нэг дээр дахин нэг байгаа. Аймар гэж юм уу simple. Toxic лалари лари лари. Манай хожигч нь ха ха ха. Simple орсон юм шүү. Би яаж ирдэг юм бэ сая? Хий манайх дууссан. Манайх дууссан guys. Хий нэг хүн гарч. Манайд нэг хүн орчиж үжин штт. Айлынх одоо хоёр оноо авчвал хожигдлоо. Яах вэ guys? Only-гаар буу бас хэцүү л юм байна. Яах вэ? За айлынх нэг кон авчвал тэгэл манайх дуусна. Манайх одоо дуус. Одоо би бид нар байнга би мэдсэн. Энэ удаагийн бичлэг үүгээр дууслаа. Дараагийн бичлэг. Bye bye. Bye.